За сайн байцгаана уу. За энэ 7 хоногийн сонин сайхан тий. За монголоор сони юу вэ гэдэг контент болвол одоо энэ өрөө ийм олон сайхан үйл явдал болчиход байхад хийхгүй болохгүй. Яагаад гэвэл засаг огцорлоо, улсын хурал энэ дарга бас огцорлоо. Тэгэхээр чи энэ бол одоо ерөөсөө заавал ярихаас өөр аргагүй ийм цаг үе болчихж байгаа гэсэн үг. Энэ 7 хоногийн хамгийн сонирхолтой Монголын түүхэнд хэзээч нэг өдөр ингэж засаг болоод за тэгээд улсын хурлын дарга нь одоо ингэж нэг дор огцорж ийсэн тийм үү? Дараалал огцорж ийсэн түүх байхгүй. За яагаад ийм байдалд орчвоо? Яагаад ийм тийм сонирхолтой тохиолдол бүрдэж байвал мэдээж энэ бол миний байнга энэ контентоор та нарт дэлгэрж идэг нөгөө улс төрийн тогтолцооны асуудал буюу бид нэр тэр нэг сонгодог парламентын засаглал байгуулна гэдэг нэг 1923 онд хийсэн энэ тогтолцоотой л ерөөсө холбоотой юм байна тий. За зарим нэг хүмүүс бол одоо тэр чагсаалтын гишүүд эдгээр бол өөрсдөө их зөвдгөөд ямар азар юм чагсаалтын гишүүдтэй болсон юм. Ямар азар 120-уулаа 26-уулаа болсон юм. Тэгсэн тул даал парламент ингэж ажиллаа гэдэг. Харин ч эсэргээрээ ийм болсных нь гор гай гарч байгаа гэсэн үг тий. Юу вэ гэхээр ерөөсөө амар баясгалан энэ чагсаалтанд оруулж ирсэн тэр гишүүд амар баясгаланда ямар үнж ажиллаж байна тий. Бүр улаан хамгаалж ингэж зүтгэж дайрж тийм үү ингэж зүтгэж штэ. За тэгээд тэр тойргоо сонгогдсон боловч амар баясгалын талж ажилласан гишүүд нь бол одоо ямар өчртэй байсан гэдэг нь бол дараагийн тусдаа асуудал баг тийм үү. За тэгэхээр ерөөсөө чагсаалтын гишүүдийн чинь л ийм зорилгоор л ашиглах гэж чагсаалтанд оруулсан. За тийм учраас л тэд нар тэгж байгаа. Жишээ нь одоо ингээл мандаа сүрхийн нэр нь гараал байгаа чагсаалтын нэг зогсон Лука гэлдэг те. Хоёр нэг засаг огцорж явахад юу гэж хэлээ те. Сая засаг огцсон. За тэгэхээр нэг иймэрхүү үйл явц юм тогтолцооноос болж байгаа болохоос нэг сүрхийн нэг хувь улс төрчтэйгөө ч юм уу те амар баясгалан лагдаан хүүк мундтай зантка одоо мэдхгүй арчаагуудаа ч юм уу ингэж байгаа юм гэж юусоо ойлгоход бол энэ утгагүй те мэдээж хувь хүний улс төрчдийн тоглолтууд янз бүрийн юмнууд орж ирдэг боловч ерөөсөө үеийн үед одоо манай энэ нэг ерөнхийлөгчийн бүтцчээ ингээд заавал улсын хуралтайгаа ч юм уу те эсвэл засгийн газартайгаа ч юм уу зөрчилддөг ингэж янз бүр болдог нь бол одоо үнэндээ бид нар нэг юм гачил сонин тогтолцоотойгоос болж байгаа. За хажууд манай охин яагаад байгаа болохоор. За тэгээд хэдүүлээ энд нэг юм хоёр гол тоглогч болж орсон дүр төрхтэй энэ хүмүүсийн нөхцөл байдал юу нь ямар байв, ямар зорилготой байв. За тэгээд одоо яач вэ гэдгийг хэдүүлээ ярьцгаая тийм. За өнгөрсөн 7 хоногийнхоо яриагаа ерөнхийдөө үргэлжлүүлж байгаа гэсэн үг шүү. За нэгдүгürt бол амар баясгалангийн асуудал. За амар баясгалан бол нэр нь энэ холбогдоод байгаа энэ нүүрсний эргээ ямар нэгэн байдлаар л ерөөсөө мартуулах, өөртөө нь хамаагүй ийм шүү гэдэг л ойлголтыг л одоо түгээх ингэж гаргах зорилготой байгаа. Энэ бол ерөөсөө тодорхой тийм үү. За тэгэл ингээл янз бүрийн баримтууд гаргаж ирэл ингээл баримтгал үзүүлээд байгаа боловч одоо тэр нь итгэхгүй нь бол тусдаа асуудал. За хувь хүнийхээ хувьд бол надад бол ерөөсөө тийм итгэлтэй холбоогүй байна гэж бодохоор тийм баримт бол ерөөсөө олдоогүй тийм. За тэгэхээр ерөөсөө тактикийн хувьд яах вэ гэхээр нөхөр энийг байнга ирээд байнга ноцоод байгаа талыг л эсвэл тэр хүнийг л дуугүй болгох, чимээгүй болгох тийм. Ерөөсөө тэр үнний хэлж ярьж байгааг удлаа шүү, үгүй шүү гэж нэцсах. За хэрвээ чадвал тэдрийг тэгээд одоо ингээ бүр чимээгөө алга болгох. Хэрвээ чадахгүй бол шиг тэдрийг аваад ингээ хамт уни гэсэн ийм бодолтой. За хамт уни гэдэг нь бол бүр эцсийн арга буюу үнэхээр өнөөдөр хийж байгаа арга нь. За өөрөөр хэлэх юм бол амар баясгалан улсын хурлын дарга биш боллоо гэд улсын хурлын гишүүнийхэн дарах хэрэг хിവэрэ үлдэнэ тийм үү. Гэтэл нөгөө талд зандан шатарч тэр хууль зүйн сайд болох гэж байсан инх хоёрч тэр хэрвээ зандан шатар ерөнхий сайд биш болчих юм бол энэ биш. Улсын хурлаа сонгогдоогүй ямар ч албан тушаал юм байхгүй. Инх хоёр зүгээр л гишүү хിവэрэ үлдэнэ. Бас юу? Сайд майд биш. Тэгэхээр ингээ өөрийн оролдоод ноцоод гэх юм уу янз бүр болгоод байгаа юм байхгүй. Буюу яг энэ тохиолдол төр бол амар баясгалан харьцангуй бага алдах юмтай зандан шатар хамгийн их алдах юмтай болчихж байгаа байхгүй. За тэгэхээр л ийм нөхцөл рүү оруулах гэж чичирж дайрсан. Тийм зандан шатар дээр бол тэр лүү нь орохгүй гэж нэлээд зүтгэсэн. Тэгэл эцэстээ энд яаж байгаа орж л байгаа хэлбэр нэ л дээ тий. За тэгэхээр амар баясгалангийн хувьд тэр одоо ямар нэгэн хууль зөрчнүү, барьнуу тэр бол ерөөсө чухал биш. Ерөөсө хамаа авахгүй. Яг бол тэглээгээд нэг сүрхий хариуцлага дээр хүлээгээд сүйд болохгүй байгаа учраас нөгөө тал үндсэн хууль зөрчлөө баала гэж ярьсан ч хамаа авахгүй. Хүсэхээ үзэж байгаа юм чи ерөөсө дайрсаар угаал ерөөсө туушин даал гараад ирэхгүй л бол болохгүй. Энэ бол ерөөсө үхсэх нь асуудал шүү дээ тий. Тэгэхээр энийг тооцож явах хэрэгтэй тий. За ер нь бол ингээд амар баясгалан бол улсын хурлын дарга гэдэг энэ албан тушаалаараа золиоснороо зандан шатрыг ялчиж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо зандан шатар үндсэн хууль зөрчсөн ч байна уу одоо тий нөгөө талд гэж хэлж байгаа шүү дээ тий зөрчсөн инээ тэрэ байна уу хамаа авахгүй зандан шатраа дахиж ерөнхий сайд болох ямар ч боломжгүй.
өнгөрсөн 7 хоногт бидний ярьжсэн Занданштрыг тэр чигээр ялаад явах нэг хөвлөр байна. За эсвэл ингээ энэ хоёр хоёулаа ингээд ийм нэг сонин зэлтрийн хацаанд ороод тэгээд Занданштар болохгүй байгаа юм чинь Занданштрын оронд өөр хүн гэдэг хөвлөрийг нөгөө тал гаргаж ирнэ гэж би ярьжсэн тий. Энэ нь магадгүй одоо учрал байх боломжтой. За тэгэхээр энэ зүг рүү бол угаасаа явсан буюу амар ойсгол ерөөсөө улсын хурлын дарга гэдэг албан тушаалаараа Занданштрыг унгаагаад ерөнхий сайд болоод тэнцвч болгоод ингээд өөчлөрөө Занданштрыг баг болгочих гэсэн. За тэгэхээр ер нь бол одоо яг энэ нөхцлөөр бол амар ойсгол ялчиж байгаа гэсэн үг тийм. Нөгөө тал нь хэр ноцолдох юм одоо үнэндээ. Энэ нь бол мэддэхгүй тийм үү. За тэгэхээр одоо юу гэдгийг хэрвээ нөгөө тал нь ноцолдоод ингээд те өнөхөр их баяр маяр одоо Занданштар өнөхөр шудрахсны талд байгаа нь ярьж байгаа шиг байгаад ингээд нүүрсний эргийн цааш нь тухур төнгөөд ингээд яваад байх юм бол амар ясгал нь нэлээд төвөгтэй. А тэгэхгүй бол уучлаарай тэр хоёр бол одоо ингээд нэмэр байхгүй. Яг энэ хоёр нь бол одоо тэгээ халтшгүй байдлынхаа ар мард нуугдах бах. Занданштар бол хөрс хөтөл найтахаас өөр арга байхгүй. Хөрс хөтөл хамгаалахгүй бол одоо тэр дангаар байгаа хүний чинь бол хууль хүчний байгууллагын янз бүрийн хүмүүс бол шоглох боломж байгаа юу вэ? Байгаа. За ингээд хөөх юм нэ юу болвоо те ерөнхийдөө бол амар ойсгол нэг юм давуу талууд үүсчихэд байгаа юм шиг боловч эргээд бас сул талууд бас үүсэж байгаа гэдэг бод хэрэгтэй. Одоо би нэг хоёр үндсэн шалтгаан энэ талыг хэлье. За нэгдүгürt бол их хурлын дарга гэдэг бол зүгээр л одоо те тэр хурлыг зохион байгуулж удирдах бүтцийн асуудлыг хийх ёстой хүн байсан чинь бүр дарга гээд ингээд том гээд энэ нэг манай тогтолцооны гажиг бас гарч ирж байгаа юм те сонгодог парламент гэдэг нэг балан амныхын гажиг гарч ирж байгаа. Улсын хурлын гишүүдийнхаа дарга юм шиг адилхан гишүүн байж тэднийхээ дарга юм шиг тэднээс илүү их мэдл эдэлдэг хангамж хамгаалт мамгаалттай байдаг. За тэр үтэл улсын хурлын бүтцийн байгууллага буюу тэр улсын хурлын тамгын газар гэдгийг өөрийнхөө өмнөөсөөр бүрдүүлж аваад тэг яасан тэр баасан дөрж мөрж бол аюу байггүй ажиллалаа тий. Ингэж зүтгээд за тэгээд яаж ийн нөгөө тамгын газар нь улсын хурлын тамгын газар биш улсын хурлын дарга амар ойсгалын тамгын газар юм шиг ажилласан ийм дүр зургийг бүтээгээ ажиллаа. За энийг бол маш олон хүн хэлж байна. Ингэхлээр эргээд амар ойсгалангийн тэр легитим чанар янз бүрийн юмд дажгүй улс төрч инээ тэр гэдэг хувийн имиж, PR юмд нь бол хортой нөлөө болно. Энэ бол ерөөсө тодорхой зүйл бас. Тэгэхээр одоо ирээдүйд бол улсын хурлын нэг спикер хүн ямар байх ёстой юм бэ гэдгийг бол хууль эрх зүйн үүднээс маш сайн нэгтэлж ойлгож ингэж тий зүгээр л хурал даргалагч зохион байгуулагч шүү гэдэг нэг юм шинжир навч шихгүй бол болохгүй юм байна гэдэг одоо хүмүүс ойлгож байгаа хэрэг гэж найдаж байна. За яг амар ойсгалан дагаад бол тэр тамга газрын нарийн бичиг гэдэг баасан дөрж болоод за тэгээд энэ улсын хурлын дэд дараа булган туяа хоёр бол ер нь явах байх гэж би бол өвдөө ойлгож байна. Ийм дүр зураг угаасаа бүтчихлээ. Баасан дөрж бол тодорхой. Харин булган туяаны яах вэ одоо тэгээд дэд дарга маргаасаа баргал нацх болов буух болов гэж бодоод байна шүү дээ. За тэгээд төрийн байгуулалтын байнгын орооны дарга санд өгчр бас явж магадгүй. Ягаад гэвэл бас их тийм хэл маргаантай хэл үгтэй утгагүй зүйлүүдийг шийдвэрүүдийг тэ өөрийнхөө ярьснаас хүртэл ухарсан балаа ямиг бол хэлж ярьсан учраас легитим чанарын хувьд ёс зүйн хувьд бол их тийм төвөгтэй байдалд орчиж байгаа. Гэхдээ яг одоо өөрийнхөө тэр юуг золиослоод энэ тал зүтгэсэн нь бол ямар ч үсэн илүү үнцэнтэй л гэж үзснийх байх л та. За амар ойсголонгийн хувьд бол нэг иймэрхүү тэ. За Зантикагийн хувьд тэ. За мэдээд Занданштрыг их амар шудрагдаан лагдаа шудрагсны дуу хоолойч учраас ингээл нүрснээр гаргаж ирсэн гэж би бол та үндэ бодохгүй тэ. Зүгээр л намын дарагт өрсөлдөж төвөг гай болж байгаа учраас амар ойсголон дарах гэж л ингэж яасан. За түүнээс ш одоо тийм үнэх амар шудралаг хүндээ бол ингэж байгаа гэж үндэ бодохгүй надад уучлаарай ингэж боддог хүмүүс байл тийм үү. За хамгийн харамсалтай нөхөр одоо хинчилчлээ тийм. Ахиж үргээ зайд болох боломж байхгүй. Үндсэн хуулийн цэцтэй санал хураалтыг хууль бус байсан гэж үзээд ерөнхийлөгч хориг тавиад ингэ явсан ч Занданштар бол одоо тийм легитим хүч чанарг болчихж байгаа. Энэ одоо ингэ хүн дагаж чадахгүй. За энэ мэдээж өөрөөс нь болсон тийм ч одоо төвхтэй хэцүү байсан сайдраа багцлж чадаагүй сайн тэр гитрхий цэмгэр байсан тийм өмнөх сайд майдыгаа муулахгүй өстэй тийм ёс чудаггүй юм хийхгүй өдр гэж балаарс нөхдүүдээр сайд тавьсан. За тэр тэгээ сайд нар нь яаж үндэ цэмгэнж ягаад нөгөө талын гартан тулаанд намл цохиулж байгаа байхгүй тийм. Тэгэхээр ийм нэг өөрт нь хань болохгүй хэрэг болохгүй хүмүүсийг бол сайд тавьсан нь бол эргээд өөрт нь гай болж байгаа юм гэсэн үг тийм. За одоо бол үндсэндээ ингээд ерөөсөө төрийн ордонд бол Занданштраас хэн төрүүлж урах вэ? Дараагийн засагт одоо хэн орох вэ гэсэн уралдаан өрнөцсөн байгаа. За тэгээд одоо их олон засаг дамжиж банзалцснараа мэдэхгүй одоо тэгэл манай нөгөө архах сайд нар магадгүй энэ уралдааныг тэргүүлж байгаа болов уу гэж би бол өвдөн бодож байна. За тэгээд одоо бол Зантика гэдэг гэх хүн бол ер нь тэр сайд нар дотор нь байгаа гэж бодохгүй. Тодорхой. За мэдээж нөхөр хүнийг буруутгахын тулд ингээ янз бүрийн хайж байгаа. Хамгийн түрүүнд буруутгах ёстой хүн бол Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийг дараа Янгуугийн Сод Батрыг
зандаштар буруутгах хэрэгтэй тий. Жил гарангийн өмнө очиод нам зохион байгуулчаад байжээ гэж ятл гал хам найз нэг одоо ийм юм хийсэн зандаштарыг ийм нөхцөл байдалд оруулсан хүний нэг бол юм уу. За хоёрдугаарт миний түрүүний хэлдэг шиг тэр тууштай байгаагүй сайхан галын дэмжлэг үзүүлээд цуг нэг баг болоод алдсан авчаагүй сайдраа буруутгах хэрэгтэй тий. Энд бол ингээд нэр зохиод хэлэх юм бол зөндөө олон сайд нар байна. Эдгээр одоо бол үнэхэр буруутай гэвэл ингээд буруутай. За ингээд дахиж магадгүй зандаштар бол ус тур дахиж гарч ирж ингэж явааш тавиана гэдэг бол боломж болцоо бол юм ховор болчлоо. За үнэндээ бол их жаахан муу лидер итэр нь бол үнэн тий. Гэхдээ ингээд зандаштар ийм тулаанд орж байгаа мэдэж ухамсарлсан байж ээж ингээд маш муу тулалдж яах гэдэг чинь бол өөрт нь итгэсэн, өөрийг нь дагсан, намын болоод одоо нам бус найз нөхөд янз бүрийн хүмүүсийнхаа хүртэл ингээд татаж унгаа тэдрийг шавхтах хайчиж. Өөрөлдөн зандаштарын талд ингэж тоглосон зөндөө хүн байгаа шүү дээ. Гэтэл эдрийг яаж уучлаарай ингээ болгочих. Яг амар өвсгөлнгийн талд ихсэн хүмүүс байгаа л шүндэ амар өвсгөлн тэдрийг ч бодоогүй, намаач бодоогүй. Зүр хувийн бодсон учраас л юм алхам хийж байгаа. Зантка бол тийм байр суурин дээр байгаагүй. Одоо ингээд яасан боловч уучлаарай ингээд болохооргүй болчихлоо тий. За ингээд хөөрхийн миний хоёр хоёулаа хоцорсны дараа бол дараагийн засаг хинбэ яах вэ гэдэг ингээд маргаан мэтгэлцээ дүнгиж хэлж итэл Женкогийн талаас бол одоо ингээд улсын хурлын нэгдсэн шуулганы нээлттэй эндрийг ашиглаад одоо учрал Тимонд тий одоо ингээд хамтар засаг байгуулъя гэдээ бүр ил цагаан санал тавьж дээ тий одоо Баян онгороос сонгогдсон жаргал сайхан Баян онгорын засаг дараагаар дээр байсан жаргал сайхан бол тийм мэр чинь за энэ хүн бол Женкогийн гал халуун тий одоо туслан гүйцэтгэгч юм нөхөр. За тэгээ нөхөр бол бүр ил цагаан зайлнууд сонгогч туршлагагүй хүн учраас нөгөө нууж хаахаа мэдэхгүй зүрс бид нар орж ажиллахад бэлэн шүү. Учрал сайдаа майдаа гээл ингээл яриа явчихжээ. Тэгэхээр одоо хамгийн ихний яриа бол ер нь учрал бол ингээд явах гээд байгаа юм шиг байна. За тэгээ Женкогийн тал бол учралд тал засч эхэлж байгаа юм байна. Хамтруул хамтарчаа. Яагаад тэгэхээр одоо энэ учрал сайд боллоо гэхэд томхон намтай ардсан намтай хамтрахгүй болохооргүй болчлоо л да. Яагаад л нөгөө талтайгаа нийлэхгүй л гэж үзэж байгаа хгүй. Ингээхлээр ч одоо томхон хүн олонтойхон шиг намыг л татаж авч иж ингээд засаг бүрдэн за тэгээ цаашаа явах жоох удаахан наслах юм боломжтой. Үгүй бол ахаал 3 сарын дараа татагдаад очно гэдгийг мэдчихэж байгаа. За энийн жижигхэн тал мэдчихэж байгаа учраас хэдүүлээ хамтрал л да одоо тий та нар надад бидрээс өөр арга сонголт байхгүй штэ хаа гэдэг бах таваа ангачлах шиг байна л да. За ингээд ярианы төгсгөлд ярихгүй байж болохгүй нэг марцсан нөхдүүд байгаа. За тэд нар бол хүн намынхан тий өөрсдөө 3 дахь хүчин мүчин гэж сурталчилж ингэж ярьдаг боловч уучлаарай хүн намынхан одоо хэдэн засаг дамжиж банцлах гэсэн юм бэ тий. Одоо бүр та хэд худалдах юм үлдсэнгүй шүү дээ. Худалдах юм үлдсэнгүй тий. Өстө бүр заваар болдог тий. Ямар ч зарчимгүй хаана яах вэ ингэж бие үнэлж явдаг тий. За оюун эрдэнэ засгийн газар дээр яалаа тийм үү тий. Өстө нэр яа тийм үү. Тэгсэн саяны засгийн газар дээр яав тий. Ямар санал өгөө та хэд ингэ харж байгаа. Одоо хүн нам минь ирэх сонгуульд нэг учиртай зүйтэй аятайхан мундаг байя гэж бодож ивэл та хэд яах ёстой вэ гэхлээр над намын дарга авч хай. Намын дарга авч хаяад одоо тийм тойргоо сонгогдсон олонний санал санаачлахыг авсангаар нь зол жаргал гишүүнийг даргаар тавиад ингээд туг хийгээд дүрхшаад зүтгээд наад засагт орлогоогоор тийм үү дараагийн засагт орлогоогоор зүтгэх юм бол 28 оны өмнө өөрсдөө ч үнэхээр яриад байдаг тэр 3 дахь засаг юу лээ 3 дахь хүчин мүчин гэсэн байр суурин дээр очиж хідэн судал суулгах боломж байна. Үгүй бол уучлаарай ингээд танаа нам сүрлээ. Уучлаарай өнгөрлөө тийм ийм утгагүй нөхцөл байдалд орлоо. За тэгээд ингээд засагч унлаа. За улсын хурлын даргач унлаа. Ингээд хоёр тэмцэлчээс хоёр хүчний хувьд бол үнэндээ ийм нэг юм боллоо. За энэ тулаан тэмцлээс бол хамгийн их хожсон улс төрийн хүчин гэх юм бол мэдээж Ардс намыг хэлнэ. Хамгийн их хожсон хувь хүн гэх юм бол X ерөнхий сайд оюун эрдэнэийг хэлнэ. Тэ. За тэгээд хамгийн их хохирсон хүн гэвэл мэдээж Занданштар гэдэг хүн улс төрчийнхөө хувьар хохирлоо. За тэгээд арай гайгүй хохирсон хүн гэвэл Амар Баясгалан гэдэг улс төрч хохирлоо гэсэн ийм дүгнэлттэй байна. За одоо ингээд ямар ч байсан өнөөдөр наадвалж салж аваад хэдэн талтаа архитарсаа угаад ингээд нэг хараахыгаа хараагаа загнахыгаа загнаад баярлахыгаа баярлалт төвхийгээ тэврээд ингэх бах. За ингээд цэцэс бол дүгнэлт гаргах гэж усны хөөрхөн утга бах гэж би бодож байна. За дараагийн нэгдсэн чуулган бол эх 7 хоногийн 4 дахь 5 дахьд байгаа. Тэрнээс өмнө одоо санал санаачлал элдэв багцлагдаал үндсэн хуулийн цэц дүгнэлт гаргаал. За тэгэл ерөнхийлөгч хориг мориг тавих боломж хайцсангүй багал болов гэж бодож байна та. Тэгээд
улс төр бол их сайхан боллоо ингээ хэдүүлээ сонгодог парламентын засаглалдаа ингээ сайхан жаргаж л бай да гэж одоо хэлээ. Сонгодог парламентын засаглал байгаа учраас л ийм бантан Монголын түүхэн тохиолдоод байгаамаа. Ийм те юм анх удаа ингээ бид нар харж байгаамаа гэдгийг дахин давтаа хэлье. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа гэдэг үг те. Эх 7 хоногт уулзцаая.